Ойтон тодорхойлогдох үндэсний тэтгэлгийг 2014 оны 12 дугаар сарын 27, 28, 29-ний өдрүүдэд олгож эхэлсэн. Харин дээрх дөрвөн сургуульд 2015 оны 1 сард олгохоор болсон байна. Өөрөөр хэлбэл санхүү эдийн засгийн дээд сургууль болон ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль, Монгол улсын их сургууль, Монголын үндэсний их сургуулиудад 2015 оны 1-р сард багтаан олгоно гэдгийг албаны их сургуульчаас мэдээлж байна. Дээрх сургуулиудын хувьд босод сургуулиас оюутны тоогоор харьцангуй их учраас нэгдсэн журмаар тэтгэлгийг энэ сарын эхний 2-7 хоногт багтаан олгох төлөвлөгөөтэй байгаа юм а. Харин босод сургуулийн хувьд үндэсний тэтгэлэг сургуулийн даасанд орсон гэдгийг хэлж байсан юм а. Өнгөрсөн оны төсөв бол харьцангуй тодорхой бага байсан. Тэгээд ингээд гүйцэтгэлээ аваад үзэхлээр хэдий одоо ингээд багасчихсан ч гэсэн тэрний урталт бол одоо 106 тэрбум байсан бол өнгөрсөн онд бол 86 тэрбум гэж батлагдсан байгаа. Тэгээд эндээс үүдэл зөрөө бол гүйцэтгэл бол нэг 90 гаруй 91 тэрбум гарч. Энийний зөрөө бол 5 тэрбум төгрөг. Оюутан залуучуудаа арай хөрөхгүй ундамж чинь. За ингээд бид нар бол сургалтын төрийн сан яаж яах вэ гэхээр нөгөө сургалтынхаа оюутнуудын нөгөө баталгаа ажилд янз бүрийн зөрчил агуу тийм сургуулиудыг бол хамгийн түрүүж олгож байгаа. Банкудаар дамжуулаад шууд оюутнуудын үнс сэтгэлийн хартанд орж байгаа шүү дээ. Оюутнуудаас ирж байгаа өөр нэг шүүмжлэл бол үндсэн тэтгэлгээс гадна урамшууллын нэмэлт тэтгэлэг орохгүй байгааг хэлж байгаа юм а. Энэ талаар сургалтын төрийн сангаас тодруулахад оюутнууд өөрсдөө урамшууллын тэтгэлгийн талаар мэдлэг мэдээлэлгүй байгааг хэлж байна. Өөрөөр хэлбэл өмнөх үеэс шалгуур нь өндөр болж 3.4-өөс дээш голч дүнтэй суралцагчид 50% тэтгэлэг, 3.8 болон түүнээс дээш голчтой бол 75% тэтгэлэг авна. Харин улсын олимпиадад эхний 3 байр чалгарсан Олон улсын олимпиадад шагналт байр эзэлсэн шинээр элсэгчид эхний жилд 100% тэтгэлэг авч байгаа юм а. За, оюутан залуучуудын тэр урамшууллын тэтгэлэг зарим нь ороогүй байна гэж ирж байна. Тэгэхээр энд бол бас шаардлага тавигдсан байгаа. Оюутнуудын нэг сайн санах хэрэгтэй. Хувьч нь бол 3.2, 3.6 гэсэн одоо кредит цагийн босхуудыг, голч дүнгийн босхуудыг тавьж байсан бол сая 9-12 сард бол 3.4 ба 3.8 гэж босх нь нэлээд өндөрсөндөө холбогдуулж зарим оюутнуудах мэдээж 3.31 болчих юм бол орохгүй байх жишээтэй ийм зүйлүүд байгаа байх. Ер нь бол үнсээ тэлэх нь муусан тэр сургуулиудын оюутнуудын хувьд бол урамшууллын тэтгэлэг бүгд орсон байгаа. Дагалдаад орж байгаа. 2014-өөс 15 оны эхний улирлын байдлаар 121 мянган оюутан үндэсний тэтгэлэг авсан байна. Харин 2013 онд 166 мянган оюутан тэтгэлэг авч байжээ. Өөрөөр хэлбэл эхний улирлд 40 мянган гаруй оюутан тэтгэлэг авах шаардлага хангаагүй байна. Энэ нь үндэсний тэтгэлэг авах голч нь 2-оос доош буюу оюутнуудын сурлагын амжилт буурч байгааг харуулж байгаа юм аа.